биш та өөрийн бүтээн байгуулалтанда цаг мөнгө хэмнэмэр байна. Хэрвээ тийм бол Toyota Hino 700 маркийн өөрөө буулгагч өргөгчтэй цоошин 2 ачааны автомашиныг танд санал болгож байна. Номер аваагүй үйлдвэрлэл борлуулалтаараа дэлхийд тэргүүлэгч Toyota Motor Corporation Hino загварыг 2011 оны 7-р сард үйлдвэрлэжээ. Монголд 2017 онд орж ирсэн цагаасаа Монголд яваагүй 10 км-тэй. Өөрөө өргөгч буулгагчтай ачгч машины хувьд даас хамгийн чухал. Иймд 18 куб багтаамжтай давхар чиргүүл чирэх боломжтой. Моторын чадал нь 13,000 cc. Бүтээн байгуулалтын удирдлыг эхэлж байгаа тул хөдөлмөрөө хөнгөвчилж, хөрөнгө мөнгөө хэмнэхийг эрхэмлэвэл доор хутсаар холбогдох. 8831 93 82 8821 8866